Өнөөдрийн бичлэгний маань хамтран ажиллагчаар урд өмнө нь байгаагүй шинэлэг амтыг агуулсан Overstar Chips. Яагаад шинэлэг амтыг агуулсан гэж онцолж байна гэхээр чипсны хувьд сонголт ариун байдагч бүгдэл нэгэн хэвийн гимээр амттай байдгийг та бүхэн мэднэ. Тэгвэл Overstar Chips-ны хувьд чипсээ кимчи далайн байцаа стикний амттай болгосноороо шинэлэг амтыг бий болгосон юм. Одоо ч бараг манай үзэгчд Overstar Chips-ийг хэдийнэ амтыг нь мэдэрсэн байх гэж бодож байна. Хэрвээ одоо болтол амтыг нь үзээгүй хүн байгаа бол заавал амтыг нь үзээрэй. Overion брэндийн Overrise гэдэг будааны жигнэмэг байдаг да. Тэр үйлдвэрийн чипс гэж бодохоор ямар чанартай амттай байх нь ойлгомжтой. Overstar-ыг амталж үзсэн хүмүүс сэтгэгдэл хэсэг дээр Overstar гэж бичээрэй. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. Далайн бицэтэй чипс идэж үзсэн үү? Чихэн төртл амтагдна. Overstar. Өндөр ханны хоёр талда сурагчийн дүрмт утастай охин хүү хоёр байгаагаар энэ анги эхэлдэг. Охин цаасан дээр юм бичээд хашаан дээр тавихад хүү цаасыг авч уншина. Цаасан дээр удахгүй бид хамт сурна гэж бичжээ. Тэгээд хүү охинд ууттай зүйл өгөөд тэд салцгав. Энэ үед сургуульдах хайрын харилцаа бол бүх цаг үеийн асуудал юм. Тэд яагаад үнийг хориглдог вэ? Томчууд үнээс айдгүй гэж эмэгтэй хоолой хэлв. Нанно хоёр давхрын коридорын давтсан дээр сууна. Энэ бол охид сургууль дээр хэрхэн зөв хуцлах, хэрхэн хүндэтгэлтэй хандахыг заасан самбар. Энэ бол зөвхөн охидын сургууль. Эмэгтэй багш нарын нэг хатагтай нарумол сургуулийнхаа захиралтай ярилцах ба тэр сургуулаа хөвгүүдийн сургуультай нэгтгэж болохгүй гэж хэлнэ. Хариуд нь захирал хөрөнгө мөнгөний асуудлаас болоод өөр сонголтгүй гэв. Нарумол багш өөрсдийнхөө сургуулийг ёс суртахуунтай сургуульжит охидыг төрүүлдгийг хэллээ. Түүний үзэж байгаагаар сургууль нь хөвгүүдийн сургуультай нэгдвэл бохирдно. Хөвгүүд морин хорхойтой адил сургуулийг завхруулах болно. Захирлын хувьд өөр арга байхгүй, сургуулаа цаашид ажиллуулахын тулд багш нарт өгөх цалин мөнгө хэрэгтэй. Нарумол уурлаж ширээн дээр цааснууд шидлээ. Эдгээр нь охид хөвгүүдийн хоорондоо солилдсон цаас юм. Захирал нэг цаасыг нь хараад төдийлөн санаа зовсонгүй. Тэр инээмсэглэж одоо үеийн хөвгүүдийг өөрийнх нь бодож байснаас ч илүү хоцрогдсон юм байна гэв. Яадаг ч байсан сургууль нэгтгэх ажил явагдана. Мэдээж захирал нарамолоос зөвшөөрөл авахгүй нь тодорхой. Тэр зүгээр л багш сурагчдыг удахгүй болох өөрчлөлтүүд бэлтгэхийг түүнес гүсв. Нарамол багш нарын өрөөнд ирж мэдээг зарлалаа. Багш нар нь ч бас бүгд эмэгтэйчүүд. Сургуулаа хөвгүүдийн сургуультай нэгтгэхгүй тулд арга хэмжээ авч ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй гэж нарамол хэлнэ. Багш нарын нэг энэ мэдээ тийм ч муу сонсогдохгүй байна гэдгээ илэрхийлв. Хариуд нь нарамол одоо охтод анхаарал хандуулах хэрэгтэй гэлээ. Тэд цэцгэлхийн тулд эрхчлөлтөй байх ёстой үедээ явж байгаа. Харин хөвгүүд төлөвшөөгүй, хариуцлагагүй, тэдэнтэй харьцуул охтод хор хөнөөл учрна гэж нарамол хэлнэ. Өөр нэг багш Линда нарамолтой бүрэн санал нийлж байлаа. Сургуулийн эргэн тойронд цурхал хэдийнэ тарж эхэлсэн тул хурдан хөтлөх хэрэгтэй гэж тэр нэмж хэлв. Нарамол цуу яриаг хэн эхлүүлсэн юм бол гэж гайхна. Одоогоор нэгдэх талаар албан ёсоор зарлагдаагүй байгаа. Энэ үед Нанно ангийнхантайгаа ярилцаж байв. Тэд түүнээс сургууль нь утахгүй хөвгүүдийг авах гэж байгаа нь үнэн эсхийг лавлна. Нанно тийм гэж хариулдаг. Нэг охин хөвгүүдтэй яаж харьцгаа мэдэхгүй байгаагаа илэрхийллээ. Хөвгүүдтэй хамт биеийн тамирын хичээл орвол яах вэ? Нанно тэднийг хөвгүүд огтхон ч онцгой зүйл биш гэж тайвшруулав. Тэд айж мэгэд байхаар биш. Сургуулийн 12 дугаар дүрм. Охид хөвгүүдийн хошигналд инехийг хориглоно. Сургуулиуд нэгдэж одооноос хөвгүүд охтын сургуульд суралцаж эхэллээ. Хэсэг хөвгүүд хэсэг охид бие биетэйгээ таарав. Нанно санаачилгыг гартаа авч тэдний хооронд нь танилцуулна. Нанно өөрөөс нь илүү удаан энэ сургуульд сурсан Намнуэг хөвгүүдэд сургуулаа танилцуулаарай гэж сонгодог. Охид хөвгүүд хамтдаа алхаж хөвгүүдийн нэг болох Пунжан Оньго ярина. Охид инээж Нанно хөвгүүд их хөвжөлтэй гэж хэлв. Нанногийн зорилго бол хөвгүүд охтыг хамтд нь байлгахын тулд чадах бүхнээ хийх явдал юм. Энэ үед Линда багш
тэдний хараад утсаараа зураг дарлаа. Тэр Нарамол багшид зургнуудаа үзүүлээд өөрсдийгөө юу хийх ёстойг түүнээс асуув. Харин Нарамол иймэрхүү асуудлуудыг өөрийнхөө арга барилаар зохицуулна гэв. Сурагчид жагсаж Нарамол багш хөвгүүд охид хамтдаа сурч эхэлж байгаа эхний өдөрт тул дүрмийг танилцууллаа. Тэрээр энэ дүрмээ олон нийтийн хоорондын зай гэж нэрлэжээ. Эхнийх нь сурагчид холилдож жагсахыг хориглоно. Эмэгтэй сурагчдыг баруун гар талдаа, эрэгтэй сурагчдыг зүүн гар талдаа жагсаав. Цаашдаа хичээлийн үеэр охид хөвгүүд тусдаа ангид суралцах болно. Нэг ангид сурахгүй. Охидд хичээл орж байхад Нарамол багш хөвгүүдийг завгүй байлгах үүднээс гүйлгэнэ. Дээрээс нь шоколад, кофеин агуулсан ундаа нь хөвгүүдийн сэтгэлийг хөдөлгөж, бэлгийн дур хүслийг нэмэгдүүлж болзошгүй тул одооноос эхлэн хориглоно. 34-р дүрэм. Хөвгүүд сүү гэдэг үгийг хэлж болохгүй. Үүний оронд тэд цэвэршүүлсэн ундаа гэсэн хэллэгийг ашиглана. Сургуулийн хоолны газарт хөвгүүд охид тусдаа ширээнд сууж хооллох ба Линда багш тэднийг ажиглана. Нанно охтод өөрийгөө Line application дээр групп үүсгэсэн болохоор охтойгч бас групптэй нэмж ингэснээр тэд хөвгүүдтэй харьцаж болно гэв. Поп охтоос сүү гуйхад Нанно харьцагтай сүүгээ түүн рүү гулсууллаа. Гэтэл Линда багш үнийг нь хараад Нанногийн утсыг шүүрэн авлаа. Линда багш Нарамол дээр Нанног авчирч түүнд мессежүүдийг харуулав. Мэдээж Нарамол багшад энэ нь таалагдсангүй. 41-р дүрэм. Охид хөвгүүд хоорондоо чатлахыг хориглоно. Хэрвээ баригдвал түүний хаяг нь хаагдах болно. Оройн Нарамол гэртэ байлаа. Нарамол өөрийнхөө зургийг харахад тэр сурагч байсан бөгөөд эмэгтэй найзтайгаа зарим гидэж байгаагаар авхуулжээ. Үргэлжлүүлээд зураг даруулсан үеийн өнгөрсөнд болсон үйл явдал өрнөн. Залуу Нарамол найзтай боловсролын чиглэлээр суралцаж, эргээд энэ сургуультай багшаар ирнэ гэдгээ хэлэв. Одоо цаг үе гарахад Нарамол 2019 оны шилдэг багш гэсэн өргөмжлөлөө барьж байв. Тэр Линда багш руу өөрийнх нь төлөө хийсэн бүх зүйлд баярласнаа мессежээр илгээлээ. Линда багш хариуд нь түүний төлөө бүгдийг хийх болно гэв. 76-р дүрэм. Эсрэг хүйстэнтэйгээ уулзах, мессеж бичих, тэрч байтугай бодлоо илэрхийлэхийг хориглоно. Нанно утсаараа мессежлэх ба найзууд нь түүнээс яаж мессежлээд байгааг нь асуув. Учир нь Line application-ыг блоклжээ. Харин Нанно жинхэнэ хайр нэртэй шинэ application татсан ба энэ application-д сурагчдын мэдээлэл харагддаггүй. Тиймээс багш нар хэн нь хинтээгээ харьцаад байгаа, эрэгтэй сурагч уу, эмэгтэй сурагч уу гэдгийг мэдэх боломжгүй. Улмаар бусад охид ч энэ application-ыг татдаг. Бүх сурагчид энэхүү шинэ application-д сэтгэл хангалуун байх ба бүгд үнийг ашиглаж эхлэв. Тэд бүгд л өөртөө хөгжилтэй нууц нэр өгч хоорондоо мессежээр харьцсан. Нарамол багш Нанног өрөөндөө дахин дуудаж, жинхэнэ хайр application-ы галзуурлыг эхлүүлсэн хүн нь мөн эсхийг асуув. Нанно мөн гэдгээ хүлээн зөвшөөрөхөд Нарамол багш түүнд юмс хяналтаас гарах учраас энэ application-аа устгах хэрэгтэй гэлээ. Зарим охид жирэмсэлж эсвэл онгон байдлаа алдна гэв. Харин Нанно энэ application-ыг устгах нь ухаалаг үйлдэл биш. Application дээр ямар нэгэн хувийн мэдээлэл байхгүй. Тиймээс багш нар сурагчдын харилцааны итэвхийг нь хянаж болно гэв. Хэрвээ бүх зүйл хяналтаас гарах юм бол тэд хөндлөнгөөс оролцож тэр даруй зогсоож чадна. Хэрвээ багш нар өөрсдөө энэ application-ыг ашигласнаараа хяналтаас гарахаас айгаагүй бол шүү дээ гэлээ. Нарамол үгэнд нь автаж, Нанното application-ыг илүү их тарааж, хэрэглээнийхэн талаар өөрт нь мэдээлэл өгч байхыг зааварлаа. Нарамол application-ыг датаж аваад Хоосон Вар гэсэн нэртэй аккаунт үүсгэнэ. Тэр шуутхан л профайл дээрээ цэцэгний зурагтай хэрэглэгчтэй холбогдов. Тэд хэд хэдэн мессеж солилцож хоорондоо холбогддог. Дахиад Нарамолын өнгөрсөн дурсамж руу үйл явдал шилжинэ. Залуу Нарамол найз залуудаа урман хугарсан найзыгаа тайвшруулахыг хичээв. Гэтэл түүний найз залуу ирж уучлалт гуйлаа. Охин Нарамолыг орхин найз залуу руугаа очих гэв. Тэр найзынхаа гарнаас тавихыг хүсээгүй ч найз нь түүнийг орхин найз залуу дээрээ очино. 94-р дүрэм. Охид хөвгүүд бибитэйгээ ганцаарчлан уулзах нь ноцтой зөрчилд тооцогдно. Сурагчид өмнөх дүрмийг дагаж мөрдөөгүй тул
Нарумол сурагчдыг цуглуулж зарим шин дүрмийг зарлав. Охид хөвгүүдээс тусдаа байранд хичээлэн. Энэ үед Линда багш түүнд утсыг нь хураах ёстой сурагчдын нэрс бүхий харж агсаалтыг өгдөг. Дараа нь Нано Нарумолтой уулзаж төлөвлөгөө нь хэрхэн явж байгааг асуулаа. Тэгээд Нано ангиас хачирхалтай чимээ гарч байгааг Нарумолт сонсгоно. Нарумол анги руу орж Пунжан Намнуэ хоёрыг олж хардаг. Тэд ангид нууцаар хамт байжээ. Нарумол тэднэр рүү хашгирч шүүрээр цохино. Улмаар Пунжаны духнаас цус гарснаар Нарумол үлдлээ зогсоож сурагчид ч гарч явлаа. Нарумол хоосон анги руу харцаа шилжүүлж дахин өнгөрсөн дурсамж руу үйл явдал шилжив. Ангийн багш Нарумолын найзыг нас барсан гэж хэлнэ. Эмч нар хичээсэн ч амийг нь аварч чадаагүй байна. Нарумол нулимсаа барьж дийлсэнгүй. Камер шилжиж одоо цаг үед ирлээ. Захирал нь Нарумолыг өрөөндөө дуудаж сурагчид зүгээр л бибиэндээ хичээл зааж байсныг хэлдэг. Хэрв Пунжаны эцэг их тэднийг шүүхэд өгөхөөр шийдсэн бол түүний түрмгийлэл сургуулийг асуудалд оруулж магадгүй. Тиймээс захирал Нарумолыг халлаа. Маргааш өглөө нь захирал сурагчдыг цуглуулж хадагтай Нарумолыг үдэх ажиллагааг зохион байгуулав. Түүнийг яриагаа эхлүүлэхэд Нано утсаа гаргаж ирээд ямар нэгэн зүйл хийнэ. Жинхэнэ хайр аппликейшн дээр хэрэглэгчдийн хэн болохыг илчлэх ба одоо хүмүүр хинтэй харьцаж байснаа мэдэх боломжтой. Сурагчид харьцаж байсан хүмүүс рүүгээ гүйлдэв. Нарумолын хувьд тэр Линда багштай харьцаж байжээ. Линда түүнд романтик үгс хэлж түүний чин сэтгэлийг нь магтдаг. Нарумол эхэндээ эргэлзэж байсан ч Линда хайр бол хайр, хаанаас ирэх нь хамаагүй, үүнээс иччих хэрэггүй гэж хэлээд Линда түүн рүү ойртож Нарумолыг үнслээ. Эцэст нь Нарумол сэтгэлээ даган тэд бие биенээ үнсэн. Нано эргэж хараад ажлан дууссан мэт сэтгэл хангалуун алхлаа. Түүнийг явж байхад утсанд нь мэдээлэл ирдэг. Түүний аппликейшн дээр холбогдсон эмхтэй сурагч Нанног мөрлөн хажуугаар нь зөрнө. Тэгээд Нано камерлуу харж ёжтой нэмсгэлснээр энэ анги төгсдөг. Бичлэгийг маань дуустал нь үздэг үнэнч үзэгчдэд баярлалаа. Хэрвээ та манай сувагта subscribe дараагүй бол дараарай. Далайн пиццатай чипс идэж үтснэ үү? Чихэнд хүртэл амтагдана. Өөс та.